Өө ерөөсөө авах газар олдохгүй юм. Ийм газар 2 3 хоног яах вэ? Ёстой хаа холоос зорж ирчээд, тийм ээ. Нэг аа минь маргааш сайхан нам сайхан хэвтчих. Хэвтчих. Байж хоёр сайхан өнжөө. Та нарыг явъя. Хайр. Ээж аав хоёр нь явна шүү дээ ямар. Хайрцаг шиг байгаа шээ. Сони гайхмаар. Тэгээ энэ нутгийн хүмүүс чинь бид нарт бас гоё юм үзүүлнэ. Өрсөн. Тийм. Одоо баярын. Би чи хоёр харгаа болох юм уу? Ингүүл их тодорд юм байна. Тэгэл наа чи 13. За одоо гарч За ийн. гарч ин авцлаасаа. Тал нутаг харагдлаа да. Хараа. Гарч. Одоо ингээл Үенч баруун эргээд Үенч рүү явж. Үенч гэдэг сүм рүү орж ирлээ. Ховдын Үенч. Одоо Алтай хаагаар яваад. Үенч рүү болоогүй. Хавцлаасаа гард. Одоо Алтай гараад Алтай. За ингээ хавцлаасаа гарсан. Хэдэн цаг Оо, шууд сүм рүү орчт юм Одоо биш. Алтай сүм гараад. Хараа. Ховдын. Тонгойгоо л гэсэн тий. Ховдын Алтай сүм. Үенч рүү таглаа. За нэг сум ороод. Оо тэгээ таглаа. Аа энэ нэг 10 км явах юм болов уу? Харин Алтай сүм гэнэ. За stop page. Одоо өстө шороон зам. Шороон зам..